За ингээд хараагаа тэглэмлэхээр Солонгосын First Eye Center-ыг зорилоо. Дөрөвдүгээр гарцаар орж ирээд хоёрдугаар замаар яваад дөрөвдүгээр гарцаар орж ирээд тэгээд яг хажууд нь HG Tower гэдэг байна. Энэний таван давхарт First Eye Center маань байгаа. За таван давхарт гараад ирлээ. За эмнэлгийн маань нэр бол энд байж байна. Солонгосын эмнэлэг First Eye Center дээр ирсэн чинь ингэж гол хөргөлж авч байна. Одоо ороод хараагаа шалгуулна. Тэгээд боломжтой гэж үзэн хараагаа тэглэнэ. Тийм болов. Сэрчиг гэж юм л та. 좋은 분들일수록 그런 걸 좀. болоод л тэгж байгаа маа. Энэ нь болохоор ер нь л 하는데 양쪽 모두 다 근시가 있으세요. 근시 2디옵터 정도로 잡고 스마일 라식은 렌티큐로라고 하는 비주믹스 800도 도입이 돼서 시행이 бүх юмыг та зөвхөн танд зарлаад танд ингээд таны эсэл орохоос өмнө арх шинжилгээ авах төхөөрөмж тэгэнгүүтээ бүх нэг дата ингээд таны нүдний имлэг бүгдийг ингээд аваад төхөөрөмж рүү явуулна, төхөөрөмж нь зөвхөн танд заруулаад одоо мэсэл хийж гэсэн үг байхгүй юу? За өчигдөр нэсэл орсон, тэгээд харан хэр хурдан сайжирсан, одоо ямар хөө байна? Өчигдөр яг юу хаалгаанд ороод гарч ирэнгүүтээ харж чадахгүй байсан. Яг бүдэг харж байсан, тод харж чадахгүй байсан бичгээ харахад бол бүр шууд тод харж байсан, жоохон манацартай болохоос тод харж байсан. Хоёр юу цагийн дараа болохоор ерөнхийдөө жоохон нөгөө өвчин орсон дээр болохоор ингэж илээ бас яг нөгөө мэдрэг нүдэн дээр болохоор бас тийм байд юм байна гэж бодсон. Зүүн талын нүд маань болохоор хаглаа яж хат юу ч мэдрэхгүй байсан. Тэнгүүд зүүн талын нүд бол нэг тийм өвчин орохгүй. Баруун талын нүд маань яг хаглаа яж үед жоохон мэдрээд исэн шигээ бас жоохон өвчин орсон. 2 цаг болоод нэг ерөнхийдөө бол багасаар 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 агаад тэгээд ер нь бол юу өвчин маань ингээд 2 цаг 30 минут дараа тийм дараа бол баг өвчнгүй болцсон. Би одоо бас хүмүүсийг бас тэгж ярьж байгаа. Аплай гэдэг нэг чаддаг гэсэн байхгүй юу. Ингээд тэгээ нөгөө нэг хааш илцэн үчээл ингээд яриа өгөөл ингээд байж байгаа хэд хэд хүмүүсийг харж байсан. Тэгээд яг ингээд гарч ирэнгүүтээ би хараад олчлаа гэхээр би сони энэ бас тийм юм гэж яриач байх эсгүй те. Одоо ингээд баг багаар л мэдээж те нэг юм чи бас нэг юм үе шат гэж байдаг билүү гэж би бодчихсон байхгүй юу. Яг үүндээ бол яг тэгж итгээгүй гайхамшиг гэж л юм байдаг. Дөнгөж саяхан нөгөө нэг хамгаалтын линз авсан. Тэгээд хамгаалтын линз маань болохоор юу яг тухайн өдрөө ашиглагддаг юм байна тийм маргааш нь шууд ингээ хамгаалтын линз авчт юм байна. А зарим хүмүүсийг болохоор мэдээж тийм хоног Тэг хоног нэмслийн аргаас шалтгаалсан шалтгаалсан. арга тэгээд хүний бас өөрийнх нь харааны онцлогоос шалтгаалаад хамгаалтын линзийг хэдэн хоногийн дараа авах вэ гэдгийг шийддэг юм байна. First Eye Center-ийн Солонгос дахь эмнэлгийн эмч нар болон ажилтан манай Монголоос одоо ингээд бас менежерээр ажиллаж байгаа үүрээдээ маш их баярлалаа. Би бүгднгээ л бүр тэрмээр санагдаад маш их баярлж байна.